startar bara, er þetta? Ready... Not ready. Ah! Eh! Mikið alltaf tíðin ekki nú? Við erum verið gay. Миний эмэгтэй характер боломжгүй байна. Юу сай ажиллахгүй байна. Бура. За би байна. Миний процессор шатаж байна. Миний процессор хэдэн градус таа юм бол миний график карт 65. Бараг 100 хүрсэн баг хөө. Бараг 100 толж байгаа хэрэг. Яа, за. За эхлэхгүй юу? Бүрнээ ах боллоо. Бүрнээ ах эндээ тавь бай. Тэр бүдүүн нэг юм байли бүрнээ ах хөвчлөлтэй. Why you have to be like that, man? За би ирээд шүү. Why you got? Oh no. За. Woo! За. This game again. We're gonna die today. За. Kinugawa, Japan. Using rituals remembered from her time with satanic cult the Watchers, Zara Yamashita has been attempting to summon the goat demon Azazel. Хад Азазел юм аа. Hidden away in the caves beneath a family-owned inn, Zara discovered giant nesting spiders to offer up as foul blood sacrifices. But the ritual has gone wrong, and now Azazel has possessed Zara's body and mind in the cruelest way. Яг л өмнө шиг нэг хүн ингэ эзэмдүүлсэн байгаа юм байна. Сүнсэнд тэр нь аврах юм байна. Хэдүүлэг энэ даалгавар бол ажилхан. Даалгавар бол ажилхан. Тэгээ хийх нүд нь өөрөөж магадгүй. Ямар ч ажил нэг хүнийг аврах сүнсийг алах хэрэгтэй юм байна. Дөрөв тоглож байгаа юм. Yes, яг өмнөх дөрөв бид тэвэрээ. Hey guys. Hey. Hey. Бечи, хөөй, хөөй. Характер болсон юм. Бечи ямар юу болсон юм бэ? Бечи, бечи. Hey guys. Hey, you are. Энэс очих юм байна да. Би үс амир эгүү характер байхаа нэг сүнс мүнс шиг. Чи солооч ээ. Маус оротороо, маус оро. Маус оро та. А? Цокоор юу гэдэг? Exorcist. Where are we going? I don't know. Yo, чиний улаан нүд чиг ирлээ унтарсахар улаан нүд таарсан даа. What? Where are we going? Ачин улаан нүд таа усээ. Go here. За, үсэрх юм шүү. Jump on this box. Үгүй энэ хаалга нээдэж штэ. Та нар юм. I'm here. How? Yeah, I see med kit. Yeah. И дээр тааж байгаа шүү дээ. За, пүүж яг тайлбарлаарай. What we do with this game? Юу? Би юу гэмнэ? Нэг ус цэвэрлэхдээ ус цэвэрлэж шүү. Харин тийм л гэсэн шүү дээ. What? Ой, энэ ямар юм бэ? Ой. За, хаасан яаж юм бэ? Хэнтэд үчээ. За, хаачих юм бэ? Одоо яах юм? What we do? Хаалга яаж онгойлгох? Э энд штэ. Воу, something's here. Hey, what's up? Ой, энэ юу? What's that? Наач юм. Энэ усыг авсаа. Усаа, а за, ус байна. Билэгч, билэгцэн аа юм биш үү? Би авчлаа. Билэгцэн аа, билэгцэн аа шахар. Цаашаа, муу. Усаахгүй, усаавдаг болох юм уу? А усаав, усаахгүй. Үсний оронд ус юм уу те? Билэгцнал байна л та. А энэ энэ. Эц ямар хам ба. Яа. Ой, тэрэн дээр тавь, тэр усны хажуу тавь. Тинхтэй энийг дэдэх юмс. За, тавьчлаа. Яа яа. Алныг тавь, алныг тавь яваа. Өшөө хана. Алныг тавь. Одоо бол jump scare байхгүй шүү дээ. Эй, what you mean мэдхгүй. Окей, за, let's find, you know. Билэцнэ. Ой,
What? Оо энэ ч ингээ холбогдсон юм биш. Бэлдсэн аа болоо л та. Энэ төрний өрөө шүү дээ. Иш хэл явах юм дээ. Юм алахгүй. Чичсэн юм шүү дээ. Бэлдсэн аа. Wait bit. Үгүй ч хаймэр биш дээ. Can I take this? I'm... Fuck, I can't. Энэ нүх байна нара. Тэрсэн. Оо энэ батарей байна. Цэнийг илчи. Thank you. Ой, гин чимиг болоо явчлаа ш. Аа. Ой, энэ пахан би аа биш байна. Энийг онголохгүй. Вай дөө. Нөгөө key болох л багт тий. Key. Ва? Key нэхгүй ш. Аа, ёо. What the fuck? Ой, доктор юм уу даа таа. Хаш чаа да, энэ онгой. О, а та юм хараад байгаа болов нэрээ. За, нэвтэр чарж. А таш нэрээ нэвт харж байгаа штт. Битэр бүр нэг хөлтэй байна. Наад авчих, авчих. Доктор ус авсан. Нэг хөлтэй байна. Э тийм бай. Ийш ийш яаж орох юм бэ? How we get there? What the fuck? Энэ ямар том map вэ? Хэм ийм бүр баялаар том map байна. Болгоо хэрэгчлээ. Зөөд. Тэ наач энэ юм гис. Таа чи юм дэсэж. Аа. Энэ локейшны сайн санахгүй болов уу? Энэ ягаан юм нөмөрхтэй энийг ингэ санаж л та. Ягаан юм усны зураг биш л байна шүү дээ. Энд ягаан нөмөр. Нөгөө талаар орж ирэхгүй шүү дээ. Хаа няач тэрснэ санддаг вэ? Аа. Аа. За за. Хач ч юу. Гог когигийн чагаат дээр бүр арай байна. Ой, энэ арай. А, насраа, насраа. Before you go. А. Чи өрөө мөрөө тэгээ. Битэр бүрнийх битэрсээ энэгээр гарч ирсэн. Харин тий наа чи ингээ онгохгүй байдаг аахгүй. Заавал нөгөө юм эхлүүлж чаж онгох юм шүү. Баахан ус байна таа. Харин нөгөө юм онгоолж чаж эхлүүлэх юм шүү. Эхлүүлж чаж. Агуур орж эхлүүлж чаж онгох юм шүү. Би бар тийш л удах. Тэ ичэн. What? Let's go to the agu. За яв. Let's go. Агу наа наа. Инчи инчи. О, what the? А ише ише. Ком. О, биш инчи гацчихлаа шин. Бодлоо шин. Я инчи инчи нэшэр. Аа, цаарай та. Хой, на сүнс чи энэ дор нэг нүх байгаад байгаа шүү дээ, нүх. А. Эндээс гарч иртээ шүү дээ. Юу арэ жиж. Аз гарч ирнэ. Жижигхан алсын шатааж ална үстэй. Аха. Ой Зуко. Hey, wait Зуко. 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 Hey, Зуко. Би Зуко чи ялг болчихлоо. Ой энэ дотор биш. Гадар бай. Зуко. What the fuck? Аа, за за яв, за яв. За what is this place? Hey, яс вэ? Hello. Ой, энэ чич хүн дуурад байна. Японоор яриад байдаг. Харин японоор дуурад шүү дээ. I like hentai. Ой, ой, энэ чич бүр fucking юм ой. Аарт бот. Воо, воо, воо. Oh shit, намайг хараа болчихлоо надад шээ. Oh, she's running. She's run. What? Ой, энэ нүхрөө орчлоо. Энэ араа ийшээс нүхрөө орчлоо. Энэ үндгийг аа, энэ үндгийг, үндгийг аа. Аа. I'm not taking that. You take it. Эй, батарей биш, энэ батарей аа. What? Одоо явж өндөг уснаад бол. Энэ араа. Оо, it's a spider. Spider дээр байна та. Тэр ямар муухай царайтай юм бэ? Ой, санийх баригдвал бүр чи чи. Царай нь бүр үнэн заван царай. Hello. Ой, шим шим ээ. За, let's go. Одоо бүгдээр ус авч авч тавьж шүү дээ. За. Салахгүй үстэй тий, guys. Хөөе, одоо ингээ өндгөө хайч шүү дээ. Би. А. Тангуут нөгөө сайн хаалтсанд аваа явчихна. Тэгэхээр өндгөө хайч болохгүй юм биш үү? Гарнаас аав гэж байхгүй шүү дээ. Гарнаас авахгүй. За, за. За, яа. Одоо ус татаа. Тангууж байна да. За, take water. Шүү, шүү, ус өнө. Where water? Ба. Ой, нэг хүн дуурайт байна. Хөөе, бүлж, бүлжэд байна. Нэг гай бүлжэд байна.
Ой, онгод юм штт. Онгод үлт бүх алга нонгод. Хей, ком. Ой, наа зүүнтэлч дуурацсан штт. Наа дуурах гот. Гайг бах уу? Гайг бах уу? Яа, битэн ингэ даваа. Наа чи бөөлж үт энэ та. Бүрний ахта хан нэвт харж байгаа штт. Where water? Энэ хэв даалха. Where water? Бүрний нэвт хард юм уу? Оо, өндөг байна. I found өндөг. Орчлоо. За, одоо өндөг болчихсон. Нүтр орлог тавьчих юм алгуучдаг. Аалч аваа явчдаг гэвчтэй. Одоо ингэ хийчих юм шүү. Ой яра түлхүүр нөө. Энэ түлхүүр нь аваарай. Гү гү гү. Нихгүй шүү. Усаа тавьцсан. Аа нөгөө өрөөнд онгоох штеп. Э тэг өндгөө яах юм бэ? Өндгөө ин тавьчих юм уу? Хайж нэжих үү? Айгу авах. Аваа явчих юм шүү. Хайла. За. Хайч. За ингэ өчлөө шүү. Адаг болсон мөд пүүж авах гэж шүү. А за энэ пицтайг царин энэ алж байгааг болохоор. Юу юу? Аалц юм шүү. Энэ аалц таазан дээр дуграад байна. Аалц таазан дээр дуграад байна. Энэ хаалга биш үү? Аа биш юм бэ. Японы системтэй болохоор хаалга маалга юм гэдэггүй маа. Хой, хоёр давхарт баахан. Хоёр давхарт баахан хаалга хаалттай байсан ш. Тийш орох уу? Иш иш. Ком. Энэ ш. Энэ та. Хой, нааша ойрох юм уу? Бүрнээ ах. Аач. Чи на батарага ирэхгүй. Why am I going in front? Fuck. Бүт. Бүрний чи батарай. Батарай. Ой, room 5-ийн түлхүүр байна уу? Энэ room 5-ийн түлхүүр гэж байна. Энд бас өндөг байна. Энэ онголоо та бүрнээ. 3 гэсэн штэ. Ой, тэр доор түлхүүр байгаа илүү доош очоо. Ой, энэ түлхүүр штэ. Hey, what's this? Room 7 key. Where's room? Ой, би гацлаа. Ой, what the fuck? Where? Oh, he's stuck. Why you get there? Ой та хат яах юм? За суу, суу. Суугаад сэр. Суу, юу сэр? What's wrong with you, man? Яа тийг ажил яг урд нь нүггүй гэдэг шалс. Яг энийг наа таарч явж байгаа ч тийм үү жаа. Why? Та яагаад? За за. Хэрхэн бууж яах вэ? Бараг та ухчихээж тэгэл бараг зүгээр л юм шүү дээ. You gonna die. Шоо ч зайлаа чи зэрэг бас. You gonna die. Хэл хийтэн байгаа. Та гараад аваад ирэхээр яа дэ юу? Яхад респаун хийд юм уу? Мэдгүй. What? Би үзэх юм уу? Ой. Тэгвэл тэгээ би ахиж орчихгүй л ахиад бүр ихтэй сэрлэн. Exit the main menu. Are you sure you will not receive XP for this game? Гэнэ. Тэгвэл бүр гарчих л юм байна л да лоббигоосоо. Тэгэхэр ч хутлал юм байна. Та зоч төр өндөг өндөгөө. Та нэг гарахаа. Өө, энэ хараа цэцэгвэ шүү дээ. Энийг авч болтой юм. Одоохоо. За, надаа room 7-ийн key байна. Where room 7? Энийг яах вэ? Бүрнийг. Тэр бүрний хата ухчихэж л нөгөө мангас нь авч явах байлгүй. За, room 7. Room 3 ой. Ой, энэ ч бас key шүү дээ. Аа, биш үү? Room 3 чи на характераа солилдо фак. I can't. Room 3. Room 3. Room 3. Надаа room 7 байгаа. Бүрэн авцсан. Тэгээ room 3 бүрэн ахт байгаа. Room 5, room 6. Эй, эй, room 7 хоёр, эй. Ой, пуучах. Room 3. Yes, I have fucking room 3. Би room 7 онгойлгочлоо. What is this? Ата ата энэ симбол байгаа шүү дээ, энэ симболаар. Энэ юу вэ? Оо, нуугтаад тийш дотор араа? Хөөе. What? Хөөе. What? Нүдний симбол байгаа шүү дээ. Тий. Тэг наадхараа нэг өндөг чинь нэг тийм симболт өндөг гарч ирэв зү угаахаар. Аа. Өндөг байна, аваарай. Энд чи ингэж нуугтаад байгаа юм шиг үн тий. За, тийм юм шиг. Окей. So far so good. Is he still stuck? Why are you still stuck? No. Тэр уршлаад байгаа шиг. Эй, stop. I'm trying to get you out, man. Би таны дээр ч юм өсрүүл та гарах болов. Та яаж явж байгаа? Харин how you get there? За юу дуурсан бэ? Харин та мөргөө биш ээ. Cost нам мөргөө оруулсан. За яхас. Царай мэрэг ил хар. Hey. What? Ой, бүрнээ ах. Ой,
дүнүүдэд чангахгүй бол наас чинь гарч ирэхгүй шүү дээ. Ой, бүр нэхэг аим. За за. За за, та чигчээ тайлаа байжгүй да одоо үхэхээсээ. Whoa, you can jump here. Nice. Одоо би гацраа болохгүй. I'll take. За би нэг метк тавч. За бүр нэхэг резлэх юм чам. За. Би нэг өндөг авсан шүү дээ. Миний өндөг хаачих уу? За, одоо яах юм? Чи одоо усаа ууш шүү дээ. Ууна. What? Угаач шүү дээ. Аа, үнэн донголог л шүү дээ. Аа, усаа цэвэршүүлээд байгаа юм уу? Аа, би бас нэг хийчихсэн. Аа, за хийдэ одоо. Юу вэ? Чи яагаад хийчих? Why юу хийж байгаа юм бэ? Нэг байх тангалттай шүү дээ. Аа, тийм үү. Sorry. За, өндгөө угааж байгаа юм ингээд. Аа. За. За, одоо яах юм? Ирчин санасч. Худлаа. Йоо. За. А, одоо одоо миний зүүн надад миний гарт өндөг байна уу? Yes, би байна байна. А, миний тэр өндөг байна. Юу нэг тэмдэг байна. Тим. Аа, шууд та зүгээр зогс. Зүгээр зогс. Stop, stop moving. Stop moving. Байна. Гэтэ. I'm not moving. Тэмдэг харагдахгүй шүү дээ. А, харагч дээ, харагч дээ. Энэ шүү дээ. Эй, stop moving. Hey, I know what is this fuck shut up. Али хараад л та. За, нэг нугаа та. А? Би мэдгэдэй байна. За чи ууч. What? Ин чи энэ нугаас орж болох өрөөнийх байх. За цэц хийх. За угаах юм уу? Угаах уу. За. Биш өрөөнийх нь кейн авахд орж чадахгүй шин. Айгуу би сая нэг рум онгойлгосон шттэ. Одоо бол ирэхгүй зөө. Одоо энийг нөгөө юун дээр тавьин шттэ. Аа тэгэхэр ирэх юм биш тээ. Тэгэхэр. Юул консус нэг юу болох юм да. Үндэг наа наа. За. За би бол угаая да тэгвэл. Нэг усаар хоёрыг угааж болт юм уу? Аа, болохгүй. За, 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 кас үз үз. Аа, бүр ингэж утаа хийт юм биш тий. Мангар улаан ус. Дээ. Чинийх дээр тэмдэг биш тий. Ингэж ачаач. Хайчих уу би? Газар хайчих уу? Ингэж. Гүй. За, ингэж угаах юм биш тий. Нэг саваа хийчихлээ та. Эхлээ усаа цэвэршүүлээд угаана. Вангууд хорн ахаа үлд чинь тэрийг ахаа цэвэрлжиж угаана. Окей. Хөөй. За. Гурла зэрэг явах юм байна. Баруун дээр чинь тэмдэг гаад ирж штэ юм. Ингээ цоглуулчих болохгүй мó. Зүүн дээр үү? Тийм, зүүн дээр чинь яг логон гаад ирж штэ. Хавхаар нөгөө аалцсан аваа явчихдаг гэдэг штэ. Наадха аваа. За за яви. За яви. Одоо тэг ихлүүл. Тэг бүрний хаг үхэд гарч ирээд. Одоо аалцгүй юм чи зүгээр өндөгнөд тавьчаад явах юм уу? Тэгээд өндөг болох уу? Тэгэхээр бүрний хаг үнэ ажиллах болчих гэдэг штэ. За зэтгүүл яви. Тэгвэл зод тэ хажигтай чигт. Бүрний хаг ирэх юм хөлдөө. За. Миний тэг одоо энийг одоо Одоо харин нөгөө өрөөнд тоолно шүү дээ. Гавлтай өрөө байна уу юм? Скултай, гавлтай өрөө. Скол. Миний гав. Эй, бүр нэх байна уу? Истэл хийр. Истэл хийр. Битний нугада. Энд чи энэ чи юм нүдний тэмдэг байна, guys. Энд чи элсний тэмдэг байна. Гавлны тэмдэг. Пирамид байл хэрэг. Пирамид байл. Where гавл? Гавл, гавл. Пирамид. Нэг тагт тэмдэг. Нэг тагт сөрөө авах шин. Room 2-ын key. Аа, ичи ямар? Энэ ямар тасан таарна. Энэ өрөө штэ. Төхөр хин. Хавш. О, room 5. Дээд тагт байгаа. Room 5 дээд тагт байгаа. Энэ ч өөр. Энд өрөө алах уу? Key юу? Үгүй энэ өрөөс харагдахгүй бай. Энд л энэ юм байна. Нэр шүү. Вэр. Идлээ энтээс орж ирээ шүү дээ. Цонхоор нь орж ирсэн. А хүчлүү. Дуусах шээ. Аваач. За яв яв. Room 5 онгойлгоч идэх үү? Room 5 онгойлгоч идэх үү? Ком ком. Чи над характерс үлээ. I can't man it's stuck. Fuck. Room 5 чинь энэ ч байна. Нааш ирээ нэ. Ямар тэмдэг вэ? Оо, пирамид, пирамид, пирамид зарс. За. За висим. Яасан бэ? Одоо ингээ хэлчихнэ үстэ наач. Бүгд орж болж байна уу? I don't think so. Болохгүй байна. Болохгүй байна. Гэрлээ унтраачаал орох юм шүү дээ. Гэрлээ чи гэрлээ унтраачаал. Чиний над үгүй. Улаан харагдсан аа чинь. Ямар баллын чи вэ? Гэрлээ унтраа даа. Окей, окей. За. Хөөе, бэж чи гэрлээ унтраа. Хоёр гэрлээ унтраа даа. За. Тэг би намайг орох гэрл бас чинь харах. No. No. Асаагаад байна. Тэг одоо бэж одоо асаагаад аруул. Одоо. No, no, no. Окей. За. Ко. Тэнд let's go да. Яа, сайн сайн. Ха. Ой. Амар цаван байна хөөе. За, тавь та.
Okay, something's happening. Wait. What? Where? Wait, something's happening. Help! Thanks. Oh my god, Zoko, you saved my life. Oh my god. Ой, бүр нэг бүр нэг рүү дайрахгүй шүү дээ. Та үсрэлтэй, stop crouching. Hello. Ой, тэр. Oh shit. Hey, move, okay? Oh, he's coming! Run, get his ass! Run, Zoko, run! Бүр нэг одоо дугаараа. Одоо дугаар бүр нэг. Дугаар. Nice. Алцсан уу? Бүрнийхээ алцсан уу? What? Oh, bro. Yeah, I think it's bugged. Yeah. Why it has to be me? Уу над хүн амир стан чин да ёо. Бүгд хаванаас гарч ичээ. Яах вэ? Ремейк хийх юм уу, guys? За, ремейк хийв үү? Ямар ремейк? За, тэгээд яаж ремейк хийч? Яа, бүр нэг гатцсан болохоор гайс тоглоом ахиж ихлүүлэхгүй болохгүй болчлоо. Манай бүр нэг сая болонд гацаад лаг баг болчлоо. Тэгэхээр 3-3 удаа болох гэдэг байхгүй юм. Тэгэхээр бүр нэг ахиж тоглолт хайж ихлүүлэх хэрэгтэй болчлаа. Ма бай. Sorry. Hey, change your fucking guy. No, I don't wanna change my character. No, thanks. Ой, тэгвэл богод гоё улаан бол. Та гоё ярах чинь да наач тэгвэл. За, нүгөө ирч орж чинь. Өөрө хараагүй чи өөрө харуулаач айгүй үгүй ярах чинь да. За. Бүрний хата өөрө ороод ирэх үүтэй тийм мэдэж байгаа л. Гэтэ яг үндэ концик танихд өнө амархан байна. Төвхтөөс тэгвэл гэрлантрац үү. Дүрүүлээ ажилхан болчих болох юм. Болно шүү. Болно. Ой, тэгэрс тэнийг юм шүү. На яг наадахтай ч байгаа юм шиг. Нүднүүдний хаа нүдийг хараа наад. Гэхдээ нэг таних. Заач. Бүрнэ хайч. Хей, бүрнэ ах вэр ор юу? Яа, бүрнэ соу фас. Ямар хүн шүү дээ. Яг л хэвэр шүү. Ямар ч нэргүй. Тэгээ пассворд 123 яг өмнө шиг. Ямар ч нэргүй. Зүгээр л 1 4 DN 1 2 3. Ой. Пинг юм өндөр байгаа юм уу? А? Байхгүй шүү. Миний пинг 230. Юу вэ? Ой, та нэр фарм хаус гэсэн биз дээ, бүүж ах уу. Мапа энэ олголтоо, энэ олголтоо. Хей. Хей. Oh my god, бүүж ах бас. Такте фарм хаус орчлохгүй юм уу? Ганцхан энэ шүү. Би аль нэг юм мэдэхгүй шүү. 3 4 өгсөн маа юм уу? Одоо бол зүгээр фарм хаус гэсэн. Гэхдээ та өөрөө мапа энэ олголтоо, бүрнээ фарм хаус олголоо. 3 орсон маа, 5 руу. За, одоо энэ олчлаа. 3 л орсон байна бид гурав. Аа, тийм бай. За, ороод. Та нар пингэд байна. Гэтэ. За, мөчтэй. Та нар пингэд байна. 8 7 8 7. Миний пинг 2 та. Ялаа байгаа юм байна. За, we ready. Хм? No, I'm not changing. За, I'm ready. За, guys, go. Let's go. Ай. Ой, player collision proximity voice унтраацсан биз дээ. Oh my god. Kinugawa, Japan. Yeah. Using rituals remembered from her time with satanic cult the Watchers. Zara Yamashita has been attempting to summon the goat demon Azazel. Oh, ямар заяатай юм бэ? Hidden away in the caves beneath a family-owned inn, Zara discovered giant nesting spiders to offer up as foul blood sacrifices. Эй, бүр ямар
Proximity voice player collision унтраацсан л хэлүүлчихэж байна хоёо. Hey, why you turn off proximity voice and player collision? Really? Really, you noob. Oh my god, fucking noob. So bad, bro. So bad. I got torchos. Ингээд бард одоо 910 тоглож штэ. Бүр ямар ололтой юм тий. Бодоодсан ч юм, харагдсан ч юм. I think you're already host now. Yeah, no shit. So bad, bro. So bad. За, за, go, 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 go. Одоо чинь go. Hey, burn the ruins fucking game. That's it. Битэш. What? You fucking fight. How did you get in fucking... За, одоо нэг, одоо яг альбан эсэр эхэлж байна, okay? Альбан эсэр одоо эхэлж байна. Ой. Кинуга бача бан. Using rituals remembered from her time with Satana called the Watchers, Zara Yamashita has been attempting to summon the goat demon Azazel. Аа, тэжлчлээ. Hidden away in the canvas between family-owned inn, Zara discovered giant nesting spiders to offer up as foul blood sacrifices. Hot modeling cheatedly. But the ritual has gone wrong, and now Azazel has possessed Zara's body and mind in the cruelest of ways. As a former cult member and one of Zara's loyal friends, you have finally located the inn after the months of silence. You dread what awaits you within. Everyone shut up, start collecting water. Hey, don't get stuck again, Mr. Bald guy. Help me, step bro, help me, I'm stuck. Help me, step bro, I'm stuck. Ooh, Zino, ягаан байж. Let's go, man. Гоё хэрэгж штэ ягаан байж чам. За, get water everyone. Let's get water. And find key. За одоо guys jump scare байхгүй болохоор салж явахд нэг буруу татах юм бол байхгүй заяа. Хэдүүлээ одоо тэр цэвэрчүүлэг усыг олох хэрэгтэй. Тэгээд дээрэс нь түлхүүр олох хэрэгтэй заяа. Түлхүүр нь ерөнхий онгорхоо өрнөдлөө эн чинь ингээ батарей байна. За ус олчлоо. Хэдүүлээ усаа олцсон юм чинь гадаа гаргаад тавьчи. Усаа сайн цуглуулах хэрэгтэй. Стримээ хадгалаа шүү заа гайс. Та нар дараа нөхөд үзчих болно гэсэн үг. Хэдүүлээ усаа баг багаар цуглуулах хэрэгтэй. Саний өндгийг угааж байгаа байхгүй. Одоо яг ойлгохгүй байгаа хүмүүс тайлбарлуулмаар байвал. Oh what the fuck. Айлганаа. Ойш орд юм уу? За ус цуглуулаарай гайс, ус цуглуулаарай, ус цуглуулаарай. Уу энэ шиг альтын water байна шүү дээ. Okay, I collect water. I am good boy. Very good boy. Хм? Хм? За хэдүүлээ эндээс ирсэтэй. А манайхан сайн ус цуглуулсан юм шиг байна те. Миний ойлгож байгаар. Тэгээд л түлхүүр олноо. Энд чи бөмбөлөг байгаа юм биш үү? За бөөрнхи тэмдэг. А би хоёр дахраас ирсэн шттэ. Эдл хоёр дахраас айдл хүр болчоод тэгээ ирсэн. Энэ миний гад үл юм байна. За. Бүч хоёрлоод. Эй, is that key? No. 0 байна. Okay. Thank you. I need key. Танг юм уу? I need key. Энд чи гатцсан те. За don't go there. Hey, where key? I can't find the key. Төлхүүр байна уу? Аа ус шүү дээ. I found us. Энэ шатар гарч үлдээ.
What's he doing? The title song. What? What? Би өсөглүүлж ин шүү. Hi bro. Эй, бүрэн заяа, ягаан байж. Very nice. Үзэлтээр нэм энэ. Bro, it's cold, man. But you know. What? Бид нар баг өрөөнд цөхөр орж өрөөнд оролцсон шүү дээ. Энэ баг гарсан юм шүү. Нөгөө цөхөр ноцдохгүй шүү дээ. Цөхөр нь байх л шүү дээ. Яа юу гэсэн үг? Байхгүй. Бүгд нэг цагаан. Хаа руу та нар хөө доор гом. Нэг давхар. Гүдээт юм. Тэгээ аашин киюуд нь багтцсан их гэдэг юм уу? Үе тийм биш дээ. Би 2 юу цоглуулчлаа. Энэ цоглуулчлаа. Бишээ 2. Би өмнөх гейм дээр 1 цэцэг авсан байхгүй юу? Тэгээ сая ахин цэцэг авсан чинь 2 болчихжээ. 1 биш. Нэг юм асуучих уу? Тэгэхээр хуучин хаалганууд чинь онгорхоо эсвэл та нарт кий чинь байх ёстой гэсэн үг. Каос гэдэг дардаа. Байхгүй байхгүй. Үе. Наад цэцэг нэг мэлчих үү? Achievement маягийн game win condition мэлчих үү? Аа, яасан бэ? Яасан бэ? Нада нэг цэцэг байгаадах юм. 25 бас нэг өмнөх авсан нэг цэцэг. Аа, тэгвэл achievement юм байна л да. Тэгвэл keen байх л ёстой шүү таа нэгтэй. Энээр ахаад нэг цэцэг байна. Нуу орж иж key чинь гарч ирсэн шүү дээ. Cave руу явъя ёо. Оо, нэрэ тийш дээ. Cave руу орж иж key гарч ирсэн шүү дээ. Тэсгүү. Ой, марцт юм ааш. You so so bad bro. Гац чад за. You so fat bro. You so Эй, let me go first. Let's stream даруулъя. Stream даруулъя. Let me go first. Эй, bitch. Очоод нүрийг хара л та. Бра. Йоо, энэ ямар хэрэгтэй заван цари. Зүгөө, өө, зүгөө олдчихэд. You gross bitch. Hey, where you going? Oh, nice ass. Аа, за за. Хөөе. Энэ сайн нэг өрөөнд байсан нөхөр. Тий, наа нөхөр ч гарч ирдэг гэсэн. За, явъя. За, I have өндөг, you know. За, би өндгөө тачиж дээр таад кие цоглуулж. Аа, одоо кие нь гарч ирж байгаа юм байна. Эг. А тэ нүрэн мөрөн тэг ингээд түлхүүр байж ингэж байхгүй шүү. Одоо хаач түлхүүр байж болно юм шүү, тий? Тав. Probably. We need 5. We need KN. Key авцаа, ер зөв key олж л байвал key олно. Окей, агуулгын өрөө гэж ядчих. Тэр room гэдэг key хэрэгтэй дээ. Тий, room 1 2 3. Тэр нэр өрчтэй. Ямар нэгэн тав шүү. Hey, where key? Нөгөө нефтардаг кейс байна уу? Аа, бай, энэ чинь нэг key олчлаа. Би room 1-ийн key олсон шүү, guys. Ой, хажууд байгаа, хажууд байгаа. Оо. Энэ үү, энэ үү, энэ. Онгойлгочлоо. Би чичлэрэ, наа чи нөгөө нэг. Энд чи хат нэг төлхөр байна. Room 6 олсон шүү, guys. Эй, спутер. Ой, ой, ой. Би харин түлхүүр олонгууд ингэж дуграад байна. Гайз за надаа room хит байна. Room 6 байна. Онгойлгоо яна шар. Аа энэ ч үндэг байна. Аваарай. Үндэг байна. Аваарай. Үндэг байна. Аа энэ шүү. За room 6. Би чар чигдээд байгаа юм хай. Чи юу чал? Үнэ ч батарей байна. I'm gonna recharge. Түлхүүр байна уу? Алаг зүүн медик гэтлээ шүү. 7 онгойлгочихсон шүү. Окей, room 7-д ямар нэг юм байгаа мó? 7 дахь өрөөнд. А, гавл энд ч байгаа юм байна. За, окей. Гавл бол нь яа дээ? А, одоо бүр нэг нашар, ком ком. Ус авах гэдэг. Окей, окей, wait. I need to explain to him, man. За, за, ус авах өдөр. Ус авах шүү дээ. Үер. А, за. Нашар, одоо ингээд өндөг авцсан байгаа шүү дээ. Тэгэд өндгөө ингээ наа усаар чи угаан заяа. Угаангууд өндгөн дээр чи ингээ тэмдэг байгаа. Зүүн дээр чи угаасаа одоо ус гаад ирсэн байгаа зүүн дээр чи. Өндгөө угаан зүүн дээр чи ингээ өндгний чи лого гаад ирэн заяа. Яг тэр логотой өндгөө тааруулж тавьж аж тэр өндөг чи устна. Тэгэл болго. Fuck. Окей, окей. Эй, let's find key, а? А?
Did we find every key? No shot. Huh? Who is there? Whoa, whoa, whoa. Hey, Spooter here. What? Whoa, what's up? Hey, what's up? Дөхөр ягаал яваад штэ юм уу? Тэр нэвтрэхгүй ч хамт яваад тахи дааш гар. Гүй яг дөхөр нэвт харахгүй штэ. Бүрний харна да. Хм? Ич ингэж нуух таа таа. За окей, иш ингэж нуухтаж байгаа. Аяа штэ энэ нүхээр тэр саний нүх хүүхэн чинь гарч ингээд байгаа. 400k үрсэн Valkal Lock болж та. Өө арай. Тик бичиж. Гайс ой. What? Аац яваад ш. Өндөгөө өндөгөө гадаа тавиаг үстэй. Би гадаа нэг өндөг тавьчихсан штт. Үүдэнд. Гуя нөгөө нэг устаа өрөөндөө тавьсан. Одоо ингээд түлхүүр өшөө байхгүй тий. Уул нь олдмоор л юм. А тий хэлүүлээ. Онгойлгоч л үү. Хэлээ. Үн үн. Хэлүүлээ тэр нөгөө нэг гадаа байсан том 0 руу орж үзээгүй штт. Тинчээ чин кий байгаа юм шүү. Авсан тэндээс нэг юм. Гэхдээ бүр амар нэг том нойл байсан шүү дээ. За нэг шүү дээ тэр чинь. А миний өндөг байна. За угаалаа шүү. Би л угаалаа. Бат угаалаа шүү. Шууд угаачаа. За эхлүүллээ. Ваа. Уснатай бок. За надад нэг байна. Миний гарт нэг байна. Угаалаа шүү. Гурван өндөг угаачих юм шүү одоо. Чи ямар олон усаар угаа? Нэг л ус шүү дээ. За, угаагаараа, нэг нь угаагаараа. За, угаагаа. За, би нэг, за, зүүхгүй угаач. Тэр болцсон юм. За, би өндөг авсан. За, тэг угаа. Бача болоо. Одоо нэг усаар нэг л өндөг уу. Одоо дахиад цэвэршүүлнэ. За, би цэвэршүүллээ. Оо, энэ өндгийг авта галтаа өндгийг. За, би өөр. Ой. Энэ бохирч авсан дээр өндгийг нь далуулчих шүү дээ. Гарц чинь байна өндөг чинь. Зүүн дээр чинь байгаа ус тийм. За, угаагаараа. Өндгөө угаараа. Чи угаах гэдэг. Уусаа. Би угаасаа, би ус. За, дараа нь та угаачих. Би яхаа ус гэдэг. Эм бэлэснал юм байна л да цэвэршүүлэгч хятад юм ааш. Эй, нөгөө цагтай эй. Цаг ихсэн цаг гэж үү. За. Чи энэ өндгөө угаах юм уу? Оо, энэ дэс угаа нөгөө юм тэгээр. Баха. Ой, одоо тэгээ та гуру яг наа өндгнийхэн гуруулын тэмдэг нь олж байгаа зэрэг тавьчааш нэг нэгээр нь тавьж байгаа хооронд. Би тэр байгаагүй гэж. Тэ. За, надаа Тавашгүй. Оо, энэ чинь цэцэг байна. Пирамид уу? Пирамид байна уу? Тавашгүй. Одоо ирэхгүй шүү дээ. Одоо сарлаа сарлаа явж байна шүү дээ. Өөрөө нэг таа. Оо, ус олчлоо, ус олчлоо. За, би ус тавчаа тэрий. Ус, за, ус хэрэгтэй. Цэвэршүүлэгч л юм л да. Усгээ дуудчихлаа яг хөтлөч тий. Хин бэ? Хаана байна? Хаана байгаа бэ? Хоёр дахь хор тий шүү. Яаж харах юм? Дээ шинши. Өрөөг санахгүй. Атап байна. Атап байна. Энэ нин. Эл. Enter key. Онголго. E-гээ дараалтаа. Zuko, press E. What your what? Storage room key. Хинт байгаа юм бэ? Ата биш тий storage юм. Тэр ийгээ дараач. So bad. Эй, о би өндгий угаач тэр. Wait, shut up everyone. I need to wash this. Дөрөвлө зэрэг тавьчих. Дөрөвлө зэрэг. What? Та хоёр явж өрөөгөө хай. Зуко конс. За би угаач тэр. Та хоёр өрөөгөө олж. Би тий өөр ирч олъё за. Би өндгөө угаач тэр. What? Hey. How do I know you found the road? Би тэгэд хэлэн штэ. Наа бий. Бага газара байж. Наана зүгээр байж. So bad guys. My teammates are so bad. Ай я. Ингээд усаа цэвэршүүлэн заа юу. Одоо ингээд ус гой муухай ногоон байж байгаа одоо ингээд цэвэршүүлчихсэн заа ингээд гой цэвэрхэн болчихоо саний энэ савтай юм хийнгүүд. Тэгээ одоо хортой байна муухай балиар ногоон өндгөө уангууд. Ус нь ахаад бохордчихно. Тэгэхээр ахаа өндөг уухын тулд дахиад цэвэршүүлнэ. Одоо миний өндөгний зүүн дээр тэмдэг гарч ирэхтэй. Хутганы зурагтай өндөг байна. Хутганы тэгэхээр тэмдэг хөтөлө олно гэсэн үг. Хутга юм. Хутгатай тэмдэг. Hey guys, би ирчлээ. За миний өндөг хутгатай байна. Хутга.
Where? Oh, nice. За бичи. За. Цукаг ямуу юу юм? Чин шүү юм. 9 цаг. Минийх 9 цаг, 9 цаг. Оо, бэлэн цаг байсан шүү дээ. 9 цаг байсан да. За бичи. Тэгвэл 2 давхраас эхлээд өнөр тэг. Гүй. Гүй, нэг давхрад бас байгаа. Нэг давхрад байсан байх. Тэгвэл буу та. Энд чинь нүд вэ? Гүй, ой. Энд дотор байсан биш үлээ. А, энэ чинь 5 шүү. Энэ чинь 5 шүү. А, минийх. За, за, ийм юм. За, ой. А. За. А? Питер үү? What the fuck? Питер яах ч юм бэ? Яа. Яа ба. Цоггийн өрөө энэ зөө. За. Хоёулаа ойрхон байсан шүү дээ. За тий. Гурнийг хоёр. Гурлаа ойрхон. Гурлаа ойрхон. Зуукал холтсон байна. Хаа нуулцах юм? Энэ тэр шатан дээр уулзах тэр. Аа зүүко энд байж байгаа. Тэгвэл аимшигт дууд урангууд тал тавьчих ёо. Тэгэд болоо. Зүүко аимшигт дууд урангууд чи хоёр дахь гадар тэгээ дөрөвлө хоёр дахь дуулцээ тэхүү. Юу аимшигт дууранд юу яриад байгаа юм бэ? Одоо ингээ өндгөө тавиал дуунгууд гээд эхлэн штэ. Эхлэнгүүд л хоёр дахь дуулцээ л та бүгдээр өмдөө тавьчих гээлц. Зүүко тэгээ дэше ганцараа гарч. Тий зүүко чи юу энэ дэше ингээл гадар яг энэ зүүн дээр чи ингээл шат байна. Хэр яаж мэдэх юм? Одоо өөөс өндгөө тавиал дуусангууд пан гээл эхлэн. Ата бид гурав чинь 50-аас амар зуу гарна шүү дээ. Тэнгүүч чи тэг. Та тэг яг дөрөвлө яашаа зэрэг тайминг дэж тавих уу? Яг дөрөвлө яг яаж? За сайн гурав чи тавьчих. За чиний яг дээд хэсэг тавьчих юм уу? Чиний яг дээд давхар чинь бүрнээ ах байгаа хаа. Та нар дээд доод давхар сонсогдох байх. Ингээ. What? Цоккот төрөөс тавиад дурангуут нь гурвлаа шүү зэрэг тавь. Үгүй тэгэхэр ч ууд шүү дээ. Яа. Хоото тэгэхэр хоота зүгээр. Одоо дээшээ гараад өрөө өрөөндөө ороод хамгийн сүүлийнх нь өрөөндөө очих уу шууд тавьчих заяа. Тэгэл дурангуут нь бүгдээрээ л тавьчих. Тэгээ бол. Гүй зэрэг тавьчих л да. Аа. Гүй та гурав тавьчих би хавт тавьж байгаа зүгээр. Дөрүлээ бууж ирээ тав тавьчих гэхэд гэж чам. Тас шүү. Гүй хартаа зүгөө гүй вэ? Oh my god. Зүгөө чиний өрөөнд байгаа шүү дээ. Яг дээдлийн өрөөнд чинь бүрнээ ах байгаа. Та хоёр нэнийгээ сонсон. Тэгээ бүгдээрээ зэрэг тавд толж байгаа л тавьчих. За юу вэ? За. Бүрнээ зүгээр сонсогдохгүй шүү дээ. Сонсогдчих шүү дээ. Зүг бүрнээг өөр айлаа. Одоо шууд энэ шүү дээ. Энэ байна. Зүгөө сонсож байгаа шүү дээ. Зүгөө сонсож байна уу? За. Хоёрынгийн өрөө. Пүүж ах айлын. Пүүж ах айлын. Тэр цааш хоёулаа бүр тэр цаатал яруу. Тэр. За хөөе. Хөөе. Дотроо хөөе. Пүүж ах. Хөөе. Та хоёр дотроо 10 тоотой тавьчих. Битээр 10 гээд. За, тоож эхэллээ. 2. Бажа бодоо бодоо. Бодоо. За тоо тоо тоо. 2. Бороо. Миний өрөө хаана бол вэ? Миний өрөө хаана бол вэ? Чигэр. Аа за. Тайла. За. Одоо бүрнээр үгүй та. За. За би тавьчлаа. Окей, run. Run. Окей. За nice. Гадар хүн залгаатай нэ. За. Ой, спайт. Аль зэрчин, аль зэрчин. Зэрэг тусаагаарай, зэрэг тусаагаарай. Үчүүл тасвэл тасвэл тас. Аа тийм ч би хаал авчаар ирсэн. Гэлээ авчирсан. Жил хангу байна. What the fuck? Ямар заварсан. Заонтрасан. Оо энэ нүхээр орж ирж байна. Энэ нүхийг харалтаа. Нүхээр орж. Хангу чи юу яа та? Мессежтэй, мессенжерээр яг жинхэнэ гэдгээ батлаа. Тэгвэл мод ч өглөө эргүүлээд. Бүжэхэн хаал нь болчлоо гинэ. Ямар таарсан. Fucking bitch. Тран. Энэ хурд орчих гэж байна. Оо, what is бодотой урга, what the fuck? Босноо. За, одоо. Яг үүдэнд байгаа. Үгүй find үнэ. За, явах уу? Одоо тусаагаад. Тусаагаад зайл. Тусаагаарэ. Ууяраа, аасны. Оо, ой. Эй, зэр. Move. What you doing? За, яо. Энэ нэ аасны тур байгаад штэ, наатаа тусаал та. No! No! No, why all this burnach die first? I have medkit. Yeah, burnach хүчлээ. Medkit яах вэ? Ната байна. Medkit яах вэ? Одоо хаана сайхан ч өндөг. Burnach хаана байна? Burnach хаана? Hey, where's burnach? Hey! Burnach аа. What the fuck? Эй, бүрнах. Гүй хан нэвт харагдгаа байцсан юм уу?
Ой, бүрний хар нэг тарахгүй шүү. How to be fine бүрнэ. Хөө. Оо. Бүрнэ ой. Бүрнэ, бүрнэ, бүрнэ. Эй, бүрнэ ах, бүрнэ ах. Бүрнэ. Бүрнэ ах, бүрнэ ах. Оо. Oh my god. Ой. Оо, юу энд шүү дээ. А та мэдгэттэй юм уу? За за би бүл мэдгэт энэ ч тарила. Наачи наачи юу гэж байгаа? А? Хөлн дээр явцсан гэж наач бай. Энэ усыг цэвэрчүүлчихв үү? Болтын болов. Яа хаан би эхлээ өндгөө олчих цэвэрчүүлээ. Ой. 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 Хаалганаш юм шүү. Хаалганаш юм шүү. Биш манайх цаа тухай. Тэгээ. Бич. Ба. Ха, тийш гарчсан шээ. Эй, флаш тайт. Биш. Тэнд өндөг байна. Наа орчихсон. Би өндөг авсан. За, найс. Зүүн талд гараад. Хаал замаар шүү. Ус наач уу. Ус байна. Оо, станд, станд, станд. Ноо, тэг. Энд чи медкит байгаа. Энд чи медкит байгаа. Өндөг яах вэ? Угаагаад, өндөг угаачхан. Өндөг угаач, угаач. Амар удаатай юм шээ. За би зоко гэрэс чи дэрий за. Тайминг амар удаан байна. Зоко. Тэста гэрэлтэх гэж амар удаад байгаа юм биш үү те? Аа. Наа ч одоо нүхэн дотор ороод мөлхөж гарч ирж байгаа. Ямар зург байна? Shut up. Ямар зург байна? Shut up. Ямар зург байна? Jesus, доош харсан Jesus. Доош харсан Jesus ээ. Yes. Cross юм уу? Cross, cross, доош харсан cross. Аа, доош харсан нэмэг тэмдэг гэдээ ойлгочих заа. Юу гэсэн ч үг ин зүгээр Есүсийн тэмдэг. Оо, цоко төрөн. За би цоког устгах төрөө. Ой. Цоко. Ва. Where are you? I'm coming. Хайс. Ой, үндэг үү шүү. Би үндэг авчи. Ой. Come on, come on, what the fuck where is? Гари, гари. Та хоёр үндэг олчооч ёо, тэгээ гари л та. Тэгээ дараасаа. Тэгээ ирчихсэн. Run, run, run. Ой, энэ ч ямааны тэмдэг биш үү? Гайс, энэ ч ямаа биш үү? Тэмдэг чирээ. Санчаар энэ ч ямаа байна. Окей. Зүүн, зүүн, явж огоо. Ой, тэр. Гүй, дөрүүлээ өндөг олчих л доо. Run, run, run. Ача мандарсан, мандарсан, run, run. Намаа хөөвөт энэ намаа хөөвөт энэ Ирчи ирчи натар асаа За стандарт стандарт гоо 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 I'm out Peace out boy I'm out I'm out No хинэг барьчаа хинэг барьчаа хинэг барьчаа Эй сурвс back let's go man My man back Би одоо юу нэ Ой, миний хугац өндөг юм. Аа, үгүй байна. За би усын хийлээ. За хийч, хийч. Ягаан байж аа. Let's go man. Пүүжихийг авчлаа. Одоо яна пүүжих. Юу очих? Медгээ авчих. Би медгээ авсаа авсан. За. Угаачлаа. Угаалаа, угаалаа. Хоёрыг тавих юм уу, байж их юм уу? Яг уу тавших юм уу? Тавихгүй шүү дээ, болов шүү дээ. А за миний пирамид байна. За би пирамид ханаа мэдж байгаа. Гараа тэр, тэнд гараа тэр лээ, тэнд гараа тэр лээ. Ком ком ком. За за, яв яв. Би босгоо шүү, би босгоо, би босгоо. I'm under the are you under the water? Bora? Are you under the water? Аа юм аа. Юу ч юм чадаа. Why you dying? Энэ нүхэн дотроо өрөг олд юм байна уу? Харин тийм ээ, нэг гэрэлтэй хамгийн тод гэрэлтэй гэнэ. Аа, тод өр аацны шинсгүй өрөг болоо олд. Оо. Okay, run, run, run. Get your ass up. Get your ass out of here. Bitch, move, please. Park it back, bitch. Fuck, би ганцаараа ингэ явчихлаа. Эй! Би угаацсан. Би пирамид олчих. Би пирамидтай шүү. За, би пирамидтай угаацсан, угаацсан. На, та хоёрыг хоёр дахь удаа явъя. Оо, ирж байна, ирж байна, ирж байна. За, гоо, гоо, хайс, гоо. Станам. За, найс. Жан. Кучино.
Араас ирж байгаа шүү дээ. Арт дураад байна. Явал та. Ой ой ой. Яг дорн, яг дорн, яг ой. Ой, үндэг үрч цавчин. Ой, пууч яхиныг ав. Энэ үндэг үн, үндэг байна. Фак, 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 фак. Фак, би нуртлаа, би нуртлаа. Йоо! Йоо, яг миний урд байна. Яг миний урд байна. Йоо, йоо, йоо. Оо, оо. Оо. Уе, уе, стоп, стоп. Яг гэдэг юм бэ? Бити хар гэдэг юм болов? Яг миний хажууд байгаад тах яах вэ? Hey guys, Benno. Guys, Benno. Ой, энэ миний гадаа байгаад байна. Энийг алаад өгөөч тэхүү ой. Би үндэгтэй байна. Үндэгтэй байна. Тий, яг миний гадаа намайг мар. Яг миний өрөө дотор байна. А, гараа авчлаа. Гараа авчлаа, гараа авчлаа. Хүрээ дэр, хүрээ дэр. Энэ ара үндэг байна. Аваарай. Үе. What the fuck? Ой, үндэг авал та. Эй, үндэг байна. Надар хүрдэр, guys, надар хүрдэр. Гүй, энэ ахад нэг биштэй харж гинүү. Нүгөө ирч ана. Хоёро. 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 Дээш гараад ир, энэ ч үндэг байна. Хурдан ав. О. Яа, наа хоёр. Санаа байна. Энэ ч үндэг, энэ ч үндэг байна. Тэр үндэг наадах та. За, угаа, угаа, яв. За, за, одоо дөрөлт үндэгтэй биш үү? За, яв, яв. Дөрөлт. Ой, ой, энд нэг аалц бай. Бүрнийг нэр Юу аа? Оо, бачи бачи. Оо, би юу би үндгээ тавих юм биш үү? Би бас үндгээ тавих юм байна. Энэ минийх нь вэ? Минийх нь вэ? Гурлж ийн, гурлж ийн вэ? Тавлаа, тавлаа шүү. Би угаагаагүй, би угаагаагүй, би угаагаагүй. Аа? Угаахгүй байж ятхгүй, дүр дамжгүй. За, за, тэгээ. Бүрнэ, чиний хайлт юм би өрөөч. Крош гэдэг чи мэдхгүй би харж. Буруу харсан Есүсийн тэмдэг. Ой, за нөгөө хүн чи дугаараа дундаа шүү. Ам хав, би нухтлаа, fuck. Ирж шүү, ирж шүү. Яа, миний өрөөнд, миний урд байна, миний урд байна. God. Энэ аалсны тортой юм байна. Аалсны торгуу өрөөлөө явах шүү дээ. Аалсны торгуу дээ цагаан гэрэл олгосон айн байна. Okay, I'm here. Help me, I'm under the water. Help me, I'm under the water. Hey. Help me. Hey, spider here. Хоёр spider. Hello. Hello, teammates. Hello. Hello, guys. Ай тэр гэлт учраас шүү дээ. Hey, come rest me. I'm under the water. I'm under the water. Арас ч хөөгд байна. Байн, байн, байн. Наа өрөө. Нөгөө хоёр ч хөөгөө явчлаа. Тэгээ хоёр дахь орт дээшээ гар, дээшээ гар. Алей. Баруун дээшээ гар, дээшээ гар. Дээшээ гараад яг уртлыч өрөөнд, яг уртлыч өрөөнд.
Нөгөө хүүхэн чи хаанд ураад байна? Тэ ой нэг нь бас манай нэг бас ухчихсан юм биш үү? Аа. Намаг рэслж байна. Wait. Shut up. Э миний үндэг уул нь угаацсан тэгээд цэв цэвэрхэн үндэг үзсэн шүү дээ. Угаацсан. Шинэ би яа. Амал, амал. Ой, тэр зуукаг усгаа, зуукаг усгаа. Би зуукаг усч өгдөр за. Стан дач, стан юм. Аа, төрлөө л үлдлээ. Би зуукаг усглаа. Hey man. Бано. Hey, what's up? Hi. I got you, man. Тэр нэг өндөг угаачдаг юм. За, за, за. Ой, миний пирамид хийц юм уу те? Пирамид хийц юм уу? Аа, за. Оссоно. Оссоо. Консерасэй, нэг нь шатагаар байна. За, үсэчлээ. За, би угаалсан, би угаалсан. За, за, пирамид хийц юм биш. Би яг витрит нэний юм. Тэр баг room choice-тай өрөө мөрөнд байгаад байгаа юм шүү тэр cross ч юм. Ой, энэ моон, моон. Ирэхсэн бүрхи, бүх бүрхи моон шиг. Аа, эч яа, би бит нааш нааш. Нааш. Бэж. Оо! Миний камерыг арта. О май гад. О май гад. Йоо, миний камер санаа бисээ хөлөөрөө камера хөндөө ичлээ. My bad. Oh my god. Йоо. Оо яг энэ шүү. Nice. Йоо. Hey! Hey, I'm under the water. Hey man. Бан бан бан. Дээд дахурт байна, дээд дахурт байна. Одоо яг та хоёр явж байгаа өрөөний чи ихцтэй дөрөнд. Яг ихцтэй дөрөнд ч юм байна. Яг энэ өрөөний ихцтэй. Ой. Ямар амар ч чөч чөө. Хаанаас гараад ирдэг балаа хүн бэ? Чиний могоч энэ вэ зүгөө? Харж байна уу? Могоч энэ вэ зүгөө? За би. Бич хич хич хичтэй л тий. Ой, идэт. Оо хийц юм уу? Яа. Йоо, би бо ямар амар ч чуусаа хаанаас гаад ирдэг балаа аагаа. Ой. Батарейга жоо зэнийг лээ тий. Минийх бүр цоккотер батарей дуус. Батарей дууссан уу? Миний бас дууссан. Би сая тулгатлан тасчих чадах чинь тасгаач гэдэг юм байна. Ой. Оо. Ой, на аалснууд чинь заримдаа өндөг барьцсан явж ирсэн шүү дээ. Аалснуудаа алаарай гайс. Тусгач, тусгач. Йоо. Йоо. Уу, энэ баха хаацсан дэ бро. Цэник багш ш. Йоо. Йоо, хачуу дуграад ш. Тэр цаана явчих. Цэник байна уу? Би яг унлаа. За. Цэнэггүй яах вэ? Устгачлаа, устгачлаа. Би устгацсан. Цэнэглэн ш, наа ч юм бол хатан талаар цэнэглэж байгаа үстэй. Хоёр тах байна. Нүгэр чи яаш. Баяж та. Ой, ийш яв. Эндээс үндэг олдохгүй юу? Эндээс. Тэр хоёр тах урт үндэг үндэг байгаа гэж штэ. Сайн уу? Аацтай үндэг юмсэн. Миний цэнэг дуусчихсан. Одоо хэдэн үндэг хэрэгтэй юм яхад нэмээд. Одоо. Дол. Зураг хийсэн штэ. Зураг хийсэн. А, тийм үү. Аа, авчи, за би авчи. Аа, таачих юм. Наачт бүр амар батар дусч байна. Чи чи чи. Дусчин, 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 дусчин. Аа. Эш. Таустай үсэ тий.
Jeep. Oh, миний цэник дуусчлаа. Энэ аасны тор морны ямар хитц юм бэ? Оо, өндөг, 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 guys. Nice. За би устай. Ой, бүр чихэн ахыг алчлаа. Пүүч ахыг алчлаа, guys. За ёо, угаах уу? Аа? Угаа, угаа. Мед киттэй хүн байгаа мó? Энэ шиг тусах та, тусах. Аа, за за. За за за. Би устай шүү. Ирж байгаа юм шүү. Йоо, ямар юм хүн бэ? Ирж байгаа, ирж, ирж. Оо, хоёр дахь хагас. За, за, за. За, гарч, гарч. За, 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 I'm coming. Гүүгэрэ, гүүгэрэ, гүүгэрэ. No! Хэнийг барьчмаа? О, аль. Аль. Ус байгаа мó? Бага, бага, надаа бага. Хийлээ, ус хийлээ, ус хийлээ. За би угаалаа, би угаалаа гэхэд. Болцсон уу? За, хэ болцсон. Биш, бүр нэг нөгөө юуг нь онцсан юм уу? Ямар сэм бэл үү? Бүр нэг онцсан юм уу? Бүр нэг онцсан. А, тэр тэр. За би босч тэр за. О, үндэг вэ? Гайс, үндэг вэ? Гайс, ирээр, ирээр. Shit. Хоёроо, хоёроо, хоёроо. Хоёроо, хоёроо, хоёроо. Тэр үндгийг авдаа, хоёроо, гэлзаарай. Ирэл дээ, бүр пүүж авах. Энэ үндгийг ав, энэ үндгийг ав, энэ үндгийг ав, хурдл. Энэ, энэ, энэ. Хатаа, би угаасан байгаа, нөгөө гавлын зорхтой нэг юм байна, гавл чих юм уу? Гавл хоёр дахь хурд байгаа. Пүүж авах аач байгаа. Гавл хоёр дахь хурд байгаа. Энэ нь угаач, угаач, угаач. За, би медкит олцсон байна, очлоо. А ирж чи пууч чи пууч чи пууч чи пууч чи пууч чи яма яма чи хайд ногтар ногтар гэл антра гэл антра арас арас бууч арас тусгаач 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 ноо за би пууч ахтар би бүрний ахтар очлоо о ёо ёо стоп стоп ёо Уу ямар хаалц вэ? Аа! Миний батарей дуусчлаа. Би дээш гарч чадахгүй нь. Оо! Гүү түрүү түрүү батарей байна. Гүү энэ аалц чинь намайг гүйлгэхгүй шүү дээ. Гүйлгэхгүй даа. Аа, намайг тэр хазаад байна. За очлоо. За ингээ аштаа галч шээ. За ёо. Би өвчлээ, би өвчлээ, би өвчлээ. I swear to God, if I die, I'm going to be so. Оо, нөгөө юу ч үгцсэн юм ба шүү дээ. Энэ мэгтэй аа, бүнийх. Аа, яви. Зүүн зүндөө мэд гэж байгаа. Оо, энэ хоёр суг. Батарейг бол үнэхээр хут юм байна. Оо. Батарей байдгүй надаа. Ам байна л да. За би өглөө тестээ. Зухлаа. Зүгээр зухлаа. Аач газар очих гээд. Йоо. Би өндөгтэй шүү. А? Уаач. Ямаа авсан юм уу? Би өндөгтэй байна. Ямаа авсан юм уу? Ямаа авсан юм уу? Ирж, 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 ирж. Басар, басар, басар. Миний батарей дуу. Йоо. Йоо, би өччихэе гацчлаа энэ чивч алга. Йоо. Би угаагүй өндөгтэй байна. Тинчээ саний ус байсан да авцсан уу та? Ямаа авсан юм уу? Юу ямаа вэ? Би ямаартай байсан шүү дээ. А мэдгүй тэр хүн тэр бүрний ахын кросс тэгээ таны ямаа хоёр ч алга болсон байхаа. Тэр хоёр нэг аалцсан л байх хэвээр. Цэнгэлсэн мэт битрэ. Цэнгэл чингэрж дээ цэнгэлж дээ.
Hey. No! My bad, my bad. No. Wait, who took it, guys? Guys, in who took? Oh my god. Hold on. Буучихыг босгодоо. Би дэше очиж өндгөө хийлээ. What the f? Босоо, босоо, босоо. Тэр босоо. Буучих. За, за, за. Би явлаа, би явлаа, би явлаа. Хаа нэг. Ямар хаалц вэ? Ой, хаан гавл байна. Э. Гавл байна уу? Гавл байна уу? Гавл, гавл, гавл. Эй, чир, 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 чир. Йоу! Гад! Фокин писер. Йоу. О, what? Hey, I'm under the water. Spiders, I hate spiders. Oh, in medkit işte. Oh, in medkit doing, guys. Beno, Beno, guys. Guys, Beno! Guys! Манайх айч. Тий, нэг нь баригдчихлаа. Аа, өндөг хийчлээ. Nice. Эн чи арааг загалмаа байна. Guys, Beno! Hello! Манайха! Маргаан бүгдээ гадаа. Эй, Beno, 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 Beno! Ой, nice, зүгээр энэ чи мэд гэдэв. Энд чи, энд чи, нашир, нашир. Хан хана ба. Яг энэ тэр штэ, тэр тарж гинөө. Хан. Миний урд, миний урд. Sorry, sorry. Өндөг байна, ой, өндөг байна. Наад гаалааш тэгээд. Ой, яг хоцлоо, ой, гадаа нэг өндөг тэрэг авчихдаг юм, ой. Хаа нугаа? Яг хоцлоо. Ой, ирж, ирж, ирж. Отра, отра, отра. Арт, арт, арт. Okay. Wow! Чи тусгаач яагаад очсон? Надад гав ёо. Sorry. Okay, sorry, sorry. Надад загалмаатай өндөг байна. Тэний босохгүй мө? Хаа нэм ба. Гэл босоч л доо. Ам ам ан байна. Бүрнах. Дээвэр байна. Доор нэг ч алсан. Яш. Ой, хойлоо босохгүй бол жижирлээ. Сэнийг баг. Ханын, ханын, ханын. Ирч, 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 ирч. За, ханын. Ам байш уу? А, окей, окей, камин. За. Зуукогийн хажууд яг ам байна. Та тэр үндгийг авч. Та тэр гоо, та тэр миний үндгийг ав. Миний үндгийг ав. Тэр кросс оол. Би зууког хусглоо. О, энэ чи хараа. Кросс руу олохгүй. Та. Зууког босчихо. За, би босглоо. За, би босчихо. Тийш ингэж гардаг билүү? Уу! Амрай. Аа! За, медкит олсон. Намаа хөөгдөө, намаа хөөгдөө. Шүү за. За би ч юм босголоо. Надаа ам байгаа үсэ. Энд усан байна, дотор байна. Цан шинэ галц ир чинь. Би босгоо шүү, шатааж аална. Би дор ус ачлаа шүү за. Би мэрэг төвчлээ. Энд ч ус байна. Энд дотор аваа зин. Энд чи хим байна? Энд чи хим байна? Гэхдээ би энэ үнийг босгоод ёо.
За, бас устай шүү. Цукан. Оо, ахаа баригдчих юм. А? Бас бусглаа, бусглаа. Гавлтаа өндөг байна, гавлтаа өндөг, гавлтаа өндөг, гавлтаа өндөг. Хоёр давхцаг байна. Хаана байна? Хоёр давхцаг байна. Ямарсан? Аа, юу юу, очлоо, очлоо. Хийлээ. За, guys, одоо хоёр хүн өндөг, одоо хоёр хүн өндөг, guys. Yo, I'm so scared. Guys, одоо нөгөө загалмаатай өндөг, тэгээд нэг өөр өндөг байх хэрэгтэй доо. Ой, бой, бой, бүрний фогра. Өтөр. Шатаасан, ямаг шатаасан шүү. Усмасаа олохгүй маа, guys. Усмас дээр орчихсон шүү. Ус байхгүй мó. Ус хойдоо 2 ус хангалттай юм байна. За, энэ чинь 3 ус хангалттай байна. 3 байгаа, хангалттай. Одоо одоо тгүүл хараа 2 өндгөө олоод тэгэл болчихлоо. Нэг нь угаацсан байгаа заяа. Нэг нь угаацсан. Тий, нэг нь тэр загалмай байсан. Нөгөө өндгөө нь өрөөсөө олоогүй шүү, guys. Одоо тгүүл яа. Киттэй явчих. Би сая бүх өндгийг нь олсон нэг дор тэгээд үхчихлээ шүү. My bad. Тэг тэг кросс олсон юм уу? Олоогүй. Тэр нэг аалз барьсан гүйж байгаа да. Оо, аас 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 тусгаараа тусгаараа тусгаараа. Run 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 run. I think I'm dead. Oh, you go, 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 guys, go, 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 go. Эй, тийч барьчлаа, тийч барьчлаа, тийч барьчлаа. Эй, тусгалтаа. Үй, аас намайг аллаа. Үй. Миний хөө, миний дууссан. Oh my god. За, алчлаа, алчлаа, алчлаа. Йо, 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 йо. Мити тана. Эн тий яг хажууд нь, яг хажууд нь байна. Хара, яг хажууд нь байна. Та бүү, тийш шууд хэвч юм байна. Йо, ямар. Ой, ой, хоёр дахь өндөг, guys. Хоёр дахь өндөг энэ чинь. Хоёр дахь өндөг энэ чинь. Ааш, та би өндөгнийх нь байрлал уул нь олчлоо доо. Эшэ биш юм байна. За, нэг угаагүй өндөг, тэгэд нэг кросс л байгаа юм биш үү? Ой, на хоёр өндгөө шатаа да, guys, гэлзаарай. Эй, чи юу аяхаа юм да? За, яг хоо ийшээ чи юусна. Тэгээ, нэг нь баригдчихлаа да, хин баригдчихв. Манай нөгөө гур гуруулал амьд байх шиг. Оо, nice. Ой, хоёр өндгөө. Хоёр өнд. Шатаа, зүгээр тагаа. А, хоёр өнд. За, хаа нэ. Нэг юм яачих. Үе, яваарай, яваарай. Араас чинь өндөө авчих. А, за, авчлаа. Авчлаа, авчлаа. Гарч ирж байна. Гялзаарай. Яваач, яваач. Fuck, бүрнээ. Bad fuck шин аа зуураад байна та. Тэр 100-ыг барьцсан юм биш үү? Шот хий. Би шин угаагүй, энэ угаа. Наа чи угаагүй өндөг. Аа. Ичи, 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 тусгаараа, тусгаараа, тусгаараа. Run, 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 run. Run, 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 just run, just run. Yeah, yeah, yeah. Тэвэр үсрэ гарчих. Ааснагаа тэвэр үсрэ гарчих, guys. No. За, за, би энэ чинь нэг хүнээ босгоё доо тэгвэл. Цука.
Нилийн утас тавиа. Үндэ ч авсан. За, найс. За, найс. Асуу байхгүй шүү дээ. Хин унцсан. Тэр цаана бүж ах унцсан. Э, бүрнайх бас унцлаа да. Медкит, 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 медкит хэрэгтэй. Хөл гэрлийн утас авчиа. Тэгээд дага авчиа зүгээр. Окей, we just need medkit. Хаан хаан, хоёр дахь хүн хаан. Оцо. Ахаа нэг байх хэрэгтэй шүү дээ. За би тусгаад үе, би тусгаад үе. Оо, ямар. За би аим олчлоо. Бүрдэг басна. Stop moving. What you mean? За. За бүрнэх тарах уу? Бүрнэх рүү гараа гараа тийш. Явж дээ шүү. Эй, чи чи тусгаар тусгаар тусгаар. Run, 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 run! Run, run, run. Oh fuck, I think I'm cornered. Yo, oh, Nikon barigchlaa da. Oh, bi yuuch baina baina. Za, bi medkit te. Bi bosjod ir za. Aa, na aalmuch aava yavchna. Hoila salakhgui baina shir. Salakhgui, salakhgui, salakhgui. Hoila nugo hoir bol gas bas kharekhtei baina. Ой, урт, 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 гэрл амтраа. Бэч миний урт. Гүл амтраа л та. Бро. Йо, май. Э чи өччихэ. Жиж. Аа, нама зуураад байна. Ой, босоод энэ аасуудыг алаарай. Би бүрнийхээ босголоо. Oh my god. Зуухгүйсаа үхцээ. Ой, дээш. Аа. Уй! Юуэ? Тэр аалснууд нь инфо өгөөд байгаа юм баг та ёо энэ ч явж гинэгээд. Ёо. Манай 3 хүн өгсөн. Одоо нөгөө хай өгүүл тэгэл жижи боллоо. Нөгөө хүн гэлц босох хэрэгтэй байна. Guys, what happened? Ой, та одоо өгүүл жижи штэ. Ой, одоо та өгүүл жижи штэ. Та ихэлц босгоо зүгээр босго. Ой яг миний урд миний урд цааш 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 цааш. Төрөдин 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 амар. А хатавч юу? Дэрэн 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 дэрэн. А тийм үү тийм урд. За би медкитэн дээр очий доо. Үүсэр атал хийсэн шүү. Пучах бүрнэх дээр медкит байгаа шүү за. Nice. Харагдахгүй нүмэд гээд. Харагдахгүй, харагдахгүй. Наа хөндгөө авчих. Авсан. Аа, одоо харагдаж байна мэд гээд. Танай. Нилийн хоол байна. Намайг дагаа юу? Бро. Нохт, би нохт, би нохт. Аяа, минь над дээр биш үү? Над дээр биш үү? Над дээр байш үү? Жүтгэр над дээр, жүтгэр над дээр. Медкит байна. Ее, нэг юм баригдчихлаа. Guys. Бан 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 над дээр энэ чинь энэ чинь. Гэлцэр зүгөө. Энэ энэ энэ. Дээр бүрнэ ах дээр медкит байгаа за. За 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 чи хөндгөө ав чи хөндгөө ав. Э тийм ч ээлж ээлж ирээ баригдаад тах юм аа. Энэ батарей, бид нар батарейгаар сэнийглэлээ. Тэгээ нөгөө өөр дөр очихос.
Ой. А, медкит ини штэ. За аман байна цуко. Энэ нэ нэ яг наа. Бай чи ирж натруу ирж натруу ирж ин вэйт вэйт вэйт. Нох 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 нох. Гэрлэ асах болохоор яа гэшин. За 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 одоо дүрлэ очлоо штэ. За найс. За гар гар бой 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 бой. Бай чи. Үндүүд одоо яаж болох юм бэ? Хайчва гайс. Үй. Үндүүд таа олё. Ай юу тэг үндүүд зүг зүг үндүүд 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 нэшэр. Энэ аль зүйн? За. А энэ нүд таа на. А энэ нүд чи хоёр дахь тугаа. За байж би хийчихэ дэрэ. Би хийчихэ дэрэ. Миний аль зүйн чаад өгч таад өгч таад өг. Аа. Йоо наач ямар их юм бэ? Би онсаа би онсаа би баг. Оо лэт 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 зүг зүг зүг. Йоо би саний нүд хаана байгааг бол мэдчихсэн шүү дээ. Тэгэл нэг хүндэг тавьчихсан цаана ганцхан хүндэг. Манайх одоо хоёр хүн хүндэг тавьчихлаа хожлоо. Ноо. Хүндэг авсан уу? За найс найс. Авсан авсан. Юу нэг хаана байна? Нүд хаана байна? Оо нүд хоёр дахь таа, нүд хоёр дахь таа. Oh my god. Oh my god. Ой, медкит вэн, медкит вэн, медкит вэн. Дор, дор, энэ доош хүн, дор, доош хүн. Намайг дагаад уу, энэ чинь медкит вэн. Яг энэ чинь медкит вэн. Гэлцээрэй ой. Ой, дор унаад ирэх чи. За. Үндгөө олсон юм уу? Үндгөө олсон юм уу? Би болсаа, what the fuck. No. За. Үндгөө үндгч юм байгаа юм уу? Үндгч юм байгаа юм уу? Нашир, нашир, наа. А? Ой хаан дуурад байна. Хаан юм өндөгч юм. Оо бод. Хойдхоо ирж чинь, хойдхоо ирж чинь, хойдхоо ирж чинь, цутара цутара шатар өгч чинь, шатар өгч чинь. Хөө миний урт, яг миний урт. Йе тийч баригчлаа. За алий рестли да. Рестли рестли рестли. Мэдхгүй хаа нугаад байгаа юм бүү. Найс. За 50 50 50. Бүрнийхээ босох уу? Би болсон би мед кит хаана. Би шууд. Одоо гарч ирнэ. Одоо гарч ирнэ. Одоо гарч ирнэ. Мэдхгүй штэ. Аалцсан л явж явах хэвчээ. Нөгөө кросс биз дээ. Нөгөө кросс л биз дээ, guys. Үндгч юм. Одоо ганц үлдсэн байгаа үндгч юм. Тэр чи хаа өрөө наа. Мэдхгүй өрөөг нь юу ч олохгүй байна харин. Аа, оо, нүү төрдөгтөн шүү дээ. Ой. Аа. Аа. Тэ босхой л доо. Бэж босхой эхлээд. Оо, хаач ч тийм бэ. Нөгөө хүмүүс чи гарч ирэхгүй байх юм. Аа, аа. Доор нэг давхарт, нэг давхарт. А хүндгөө олчлоо, хүндгөө олчлоо, хүндгөө олчлоо, хүндгөө олчлоо. Түдгт нэг агаастэ, түдгөрөн гүйлэн шүү. Намаа хөөгөөд, намаа хөөгөөд. Guys. Манай хүмүүс ихтэй бүгд тэ амьд байгаа шүү гэн тий. Ханы цаас хайртахгүй байгаа утгад.
Яач доошо ундаг үлээ. За бит 2 л унтсан байгаа юм байна. Би нөгөө хүмүүстэй өм. Фагин аас нар ч ямар ядраа тийм. Йоо бүр ямар их аалц үе. Арай л. Йе тийчээ барьчлаа. За босго босго босго. Оор мэдх гэдэг юм уу? Энд байгаа энэ доош. За за за. Ой үндэг дэр агуу дотор байгаа. Үндэг агуу дотор байгаа үе. Үндэг нь агуу дотор байгаа. Бис агуу дотор алдчихлаа. Агуу дотор намайг байхад алдчихлаа. Би агуу дотор яг хийх гэжсэн. Агуур яв, агуур яв, агуу дотор байх хэвээр. Явъя л да, гараа л да. Хүү, гараа чи. Гараа чи та хаашаа явах гээд байгаа юм би. Оо май. Агуу дотор үндэг чинь байх хэвээр. Э наач юм биш тээ. Зав, би тусаад үгүй, би тусаад үгүй, би тусаад үгүй. Наад үсэр хаяад, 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 үгүй шүү. Яг байгаа мó. А баяж тий, хий гэж. За хий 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 хий. За би танкли, би танкли, би танкли, би танкли. Босно? Үсрээ би. Ва тау. Амчихгүй, хөө амчихгүй. Хан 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 хан. На хард зүүн талд хатчихсан шүү дээ. Stop scaring me man. Ич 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 ич. Шот хий, шот хий. I know, I know, I know. We won, right? Аа, ялчих уустэ. We won? I think we won. Йоо, йоо тийм ээ. Манайх бүгд амилцсан байна. Би тэр биш. Би тэр улаан өндөртэй гай. Одоо бүгд аалдсан. Бүх аалдсан барай идчих юм шүү, тий? Аалц чи ихийгэ барай идчихдэг үстэ. Дээ, тий, тий. Яа, яа, яа. Yeah, we won. We won. Yeah, most teammates revived. Би бүр 15 удаа босгосон байна. Хамгийн баг үхсэн нь би юм байна. Oh my god. Хой. Аа, бүрний хоёрыг би газар дээр нь хоёулаа босгоод 0 юм ярьчихсан би үхэл буцаа түрүү дээр соёл үхсэд шээ. Бүгдээ. Йоо, хатах гэдэг дээр чи би дахиад аалцсанд идэвлсэн штэ. Тэний уртлыг тусгаад авах. Ой, Asylum гэж map байгаад байгаа мó? Asylum гинэ. За, наас дараа нь тоглолт. Дараа нь тоглолт да. Нөө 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 стрим энд. Yes. Йоо. Йоо. Йоо, my god. Йоо, ямар амар юм. Ямар их чөч ба. Би ингээд заримдаа бүр үнэхээр яг гүүж ирж байгааг нь хараагүй байж гэт гинт гинт араас ч жоох уу бол байтгал юм байна. Хууш. Йоо, за дараагийн үе Asylum гэж байгаа юм байна. За тэрийг дэгж байгаа л нэг тоолдгол баг та. За таалагдсан бол лайк, subscribe, you know. Member сонгосон сөрөст баярлаа. Thank you. За тэр өнөөдөр стримээ дуусгая да. 10 цаг болж байна. Та нар өнөөдөр шалгалт өгсөн үү? А? Нэг лайтай амар олон шалгалт авсан уу та нараас? Манайхаа шалгалт авсан шүү дээ. Ямар их шалгалт авбаа. Маргааш их шалгалт авна гэсэн. Тэгээд яа. Маргааш их шалгалт яхал өгөндөө. За шалгалтанд нь амжилт гайс. Стримтэй хамт байсан баярлаа. Stream is ending. Аньяа.